Өр ширэнд орсон эдийн засгийн багтаамж нь хамгийн бага. Хүн ам маш цөөн, цалингийн хэмжээнд $200 чүү чамаа хүрэх. Ядуу Монгол орнд дэлхийн тэр бүмтүүдийн эдэлж хэрэглэдэг брэнд бүтээгдэхүүний дэлгүүр нэгдээд байдаг нь хамгийн анхаарч үзүүртэй асуудал юм. Ганцхан зүг 4-5 сая төгрөг нэг муу кэп малгай гэхтэл 2-3 сая төгрөгийн үнэтэй тэгээд тэр үнэтэй бараа нь борлогдоод байгаа нь танд хачин санагдахгүй байна уу? Авилгад идэгдсэн ядуу дорой оронд дэлхийн хамгийн үнэтэй брэнд дэлгүүрүүд нээгддэг тэрхээрээ ашиг орлоготой ажиллаад байдгийн сонгодог жишээ бол Монгол улс юм. Зовж зүдэрч хөдөлмөрлөж баймаажин олж явсан мөнгөөрөө тийм үнэтэй хэрэггүй юм авахыг хүсэх тэмэг бизнесмен гэж байдаггүй юм. Энгийн жишээ та бидний дарга Марк Цукерберг нэг муу подолк жинстэй яваад л байдаг гэх мэт жишээ байна шүү дээ. За тэгэхээр энэ бол манай Монгол улс авилгад идэгсний тодоос тод жишээ мөн. Зохиолч Яруу найрагч Аюурсан нэгэн сонирхолтой мэдээ нийтэлжээ. 5 богд моторс 2013 оны хавраас 1452 ширхэг Land Cruiser 200 заржээ. Энэ нь жилд 484 жил зарсан гэсэн үг юм. 2016 оны Land Cruiser 200 автомашин гэтэл жил өргөтэй үетэй хугацаанд 228 ширхэг борлуулагдсан байна гэвэл сард 50 орчим Land 200, өдөртөө 2 ширхэг Land 200 зарагддаг юм байна. Энэ бол нэг л компани. Цаана Hit Motors, Мөнх Хата гэж Land Cruiser борлуулдаг өөр 2 компани. Тооцоод үзвэл Монгол өдөртөө 5-6 шиг шинэ Land 200 борлогдож байна гэсэн үг юм. Жилээр тооцвол 2190 орчим Land зарагддаг байна. Гэтэл дэлхийд тэргүүлэгч эдийн засгтай Америкийн нэгдсэн улсад 2015 оны турш 2687 ширхэг Land Cruiser зарагдсан байна. Тэгэхээр гадны авраг компаниудын хувьд өөр ширэнд баригдан дампуурч өчүүхэн мөн жижиг Монгол нь алтны авдар шиг агуу том зах зээл байдаг байна. Чухам яагаад ийм байна вэ гэдэг хариултыг харин та бүхэнд үлдэе.